За улсын хурал өөрийнхөө гаргасан шийдвэрийг өөрсдөө эсэргүүцэж өөрчлөх гэж байгаа гэсэн үг. Улсын хурал шийдвэрээ гаргацсан шүү дээ. 6 сарын нэг тодорхой хугацаатай бүр шийдвэр гаргацсан. Одоо хугацаагаа буцаад өөрчлөх гэж байна гэдэг бол улсын хурал засгийн газар Монголын эрх баригчид Монголын шийдвэр гаргачид барьцаалагдсан байна гэсэн үг. Өөрсдийнхөө шийдвэрийг өөрсдөө хатуу тогтоод тэрийг шийдвэрлэж чадахгүй байна гэсэн санаа. Тэгэхээр миний асуулт. Ер нь бол ганц ард иргэдэд нэг гайгүй хууль гарах гэж байна гэж бодоод эрх баригчдыг би тухайн үед бүр баярлан талархаж дэмжижсэн. Амар төвшин гишүүн байна, Батөмөр гишүүн байна, олон гишүүд энийг санаатлж орж ирсэн. Орж ирсний төлөө зөндөө баал болсон. Энэ галтай шийдвэр. Ард иргэдэд ээлтэй шийдвэр. Эрхэм нөхтөөс асуух нэг асуулт байна. IPO гаргахад бүх банкуд бэлэн бус байна уу? Зарим бэлэн болсон банк байна уу? Нэрийг нь хэлж болох уу? Тодорхой хэлээч. Тодорхой байх хэрэгтэй. Бүдэг байж болохгүй. Таван гол банкны дөрөв нь бэлэн байгаа. Ганцхан энэ банк бэлэн биш байгаамаа. Шалтгааны надад хэлээч. Хоёрдугаар асуулт. Та нар шалтгааны энэ дээр хэлсэн байна л да. Банкуудын активийн чанарын үнэлгээ боддоор хийгдсэн үнэлгээ гаргах учраас сунгахаас өөр аргагүй байна. Гэхдээ энэ чинь та нар энэ хугацаанд хийнэ гэж заасан шүү дээ. Банкуудын активийн чанарын үнэлгээ боддоор хийгдсэн үнэлгээ гарах шаардлага байна. Хуулийн 3 дугаар зүйл дээр энэ танилцуулга. 2 дугаар асуулт. Улсын их хурал гаргасан шийдвэрийнхээ биелэлтийн хугацааг сунгах санал гаргаж байгаа нь маш их хэрэгэлзээ төрүүлж байгаа. Энэ дээр яг банкнд үйлчлүүлдэг, банкыг үндсэндээ тэжээдэг, банкыг өдийн хүртэл нь авч явдаг Монголын ард иргэдийн буюу үйлчлүүлэгчдийн, хэрэглэгчдийн сандыг авсан нь тодорхой төлөөллийн байгууллагууд байгаа юу? Банкнд хадгаламж эзэмшдэг, банкаар үйлчлүүлдэг, банкнд үндсэндээ мөнгөө төлдөг. Тэр хүмүүсийн саналуудыг тодорхой санал авсан байх ёстой гэж бодож байна. За ийм 3 асуултанд би хариулт авъя. За ветрангийн логсрыг хэрхэлж. За Гамбатрын гишүүний асуултанд хариулъя. За санхүүгийн зохицуулах хорооноос яг IPO олон нийтэд хувьцаагаа нээлттэй компаниар зөвшөөрлө хүссэн бол 2 банк байгаа гэж одоо төрүүчийн эдийн засгийн байнгын орооны хурал дээр дурджижсэн. За яг одоо өнөөдрийн 2021 оны 1 сарын 29-ны өдөр батлагдсан банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт орсон хуулиар бол одоо энэ системийн нөлөө бүхий 5 банк заавал олон нийтэд хувьцаагаа нээлттэй арилжаалах юм үүрэг хүлээсэн байгаа. За энэ үүрэг хүлээсэн хугацаа нь ингээд 6 сарын 30 гэдэг энэ хугацаагаар хязгаарлагдж байгаа. Тэгээ хэлбэрийн өөрчлөлт нь одоо 1.5 сарын хугацаа үлдсэн байгаа нь бол нэлээд богино хугацаа байна гэж нэг юм асуудал ярьж байгаа. За дээр нь активийн чанарын үнэлгээг хийх нь зайлшгүй хэрэгцээтэй байна гэдгийг бол одоо бас олон улсын байгууллага шинжээчдийн зүгээс хэлж байгаа нь ялангуяа энэ 2022 оны 2 сараас энэ олон улсын нөхцөл байдал төвхтэй болж за дээр нь Монгол улсын эдийн засгийн одоо өсөлт за эдийн засгийн энэ байдал маань өөрөө олон улсын шинжиж дүгнэлтийн хэрэгэл дандаа нэлээд бууралттай байгаа. Ялангуяа олон улсын байгууллагууд бол Монгол улсын эдийн засгийг 22 онд 6% саваас 6% өсөлттэй байна гэсэн бол одоо дүгнэлтүүдэ дандаа төсөөллүүдэд бууруулсан байгаа. За олон улсын валютын сан 2022 онд Монгол улсын эдийн засаг 1% өсөх юм байна гэсэн дүгнэлт сайхан гарсан. За олон улсын Европын сэргэн босвол хөгжлийн банк бас 2.5% буулгаад төсөөллөө 3.5% гэдэг юм. За Монгол банкны хувьд бол биднес 3 сард мөнгөний бодлогын хорооныхоо хурлыг хийгээд 5.6% өсөлттэй байх юм байна гэсэн төсөөлөл бол 2.6 болгоод ингээд бууруулчихсан байна. Тэгэхээр Монгол улсын эдийн засаг өөрөө ингээд өсөлт нь нэлээ ингээд буурах шинжтэй байгаа энэ үед одоо эдийн засагт зээл хэлбрээр санхүүжилт олгодог. За банкны систем 22 их найдын зээл гаргацсан байгаа. Тэгэхээр энэ 22 их найдын зээл дээр бас тодорхой хэмжээнд өөрчлөлт орох юм биш үү? За энийгээ сайн төсөөлж үзэж гинүү. Энэ утгаараа одоо активийн чанарын үнэлгээг хийхэн зүйтэй л гэдэг ийм саналыг ярьж байгаа. За Монгол банкны хувьд ч гэсэн энэ активийн чанарын үнэлгээг хийхээр одоо нэг сард бол
одоо нэгтлэн бод бүртгэлийн одоо үнэлгээ хийдэг дөрвөн том дэлхийд дөрвөн